Бидний аз жаргалын модель нь ер нь айгүй энгийн зүйл байдаг тийм. Ихэнх хүмүүс хүссэн зүйлээ авах юм бол аз жаргалтай болно гэж боддог. Тэр нь одоо юу ч хийж болно. Би яа энэ сургуулийг төгсөөд, энэ ажилд ороод, энэ хүнтэй ингэж амьдрал аз жаргалтай болно гэж боддог. Тэгээ ерөөсөө л би өөрөө энэ хүсэж байгаа зүйлийг олж аваад бүтээгээд бид нар хүсэж байгаа зүйлдээ хүрчих юм бол аз жаргалтай болно гэж боддог. Энэ бол ихэнх хүмүүсийн аз жаргалын модель. Гэхдээ бидний буруу байвал яах вэ? Бид нар одоо өнөөдрийн нөхцөл байдал дээр тий зарим нэг зүйлийг бидэртээ нэлээд олон жилийн өмнө би үнэхээр л яг энэ зүйлийг авчих юм бол яг гоё аз жаргалтай болох гэдэг нь гэдэг. Тэгээ тэр зүйлээ өнөөдөр ингээд авцсан байгаа ч гэсэн аз жаргалгүй байж магадгүй. Эсвэл бид нар бусад хүмүүсээс бас харж болно. Зарим нэг хүмүүс бол үнэхээр атаархмаар амьдралтай байдаг гэж магадгүй. Үнэхээр тий байж болох. Хамгийн сайхан хүнтэй учирсан эсвэл айгүй баян болсон, алдарт нэрт төрсэн. Тиймэрхүү зүйлүүдийг гаднаас нь хараад бид нар за энэ хүн угаасаа л аз жаргалтай гэж боддог. Гэхдээ яг үнэхээр тэр үеийг хүнийг тулаад харсан ч тэр хүн аз жаргалтай биш байдаг. Яагаад тийм зүйл тохиолдоод байгаа юм бол хүн яагаад те үнэхээр амьдралаас бүр юу ч дутаагүй байхад тийм аз жаргалгүй байгаад байдаг вэ? Ингээд сонирхолтой асуултууд гарч ирж байна л та. Тэгээ энэ бүхний угт нь юу байгаа вэ гэхээр ерөөсөө л бид нар өөрсдөө бодохдоо бид нар тохиолдож болох хамгийн сайн зүйл бол би өөрөө хүссэн бүхнийг биелүүлэх гэж боддог. Гэхдээ тэр бол бидэрт тохиолдож болох хамгийн сайн зүйл байх албагүй. Одоо хамгийн сайхан амьдралыг бүтээхийн тулд чи заавал хамгийн хүссэн бүхнээ авсны дараа л тэр хамгийн сайхан амьдрал бүтнэ гэсэн ойлголт байхгүй. Тэгээ аз жаргал гэдэг сэдв угаасаа ийм сонирхолтой сэдвэлтэй. Яг чи аз жаргалын хараас хөөгөө өөрийнхөө хүслийг биелүүллээ гэд заавал аз жаргалтай болно гэсэн үг биш. Гэхдээ заримдаа бид нар яг үндэ аз жаргалыг хөөгөөгүй өөр зүйлүүдийг зүгээр л хийгээ явж ахт гинт өөрийгөө аз жаргалтай байгаа гэдгийг мэдэрдэг. Тэрийг бүр мартцсан явчихдаг. Тэгэхээр өнөөдрийн сэдв яг энэ сэдвээр яригдана. Бидний хүсэж байгаа зүйлүүд яагаад бидрийг аз жаргалтай болгох албагүй байд юм бэ? Яагаад бид нар энэ дээр тийм том алдаа гаргадیں۔ Би үнэхээр одоо нэг зүйлийг хүсээ тэр зүйлээ төлөө тэмүүлэлээд нэг уулын өөд авираалдаг. Тэгээ оройд нь гарсны дараа цаана юу ч байхгүй байгааг анзаарах бол айгүй утгагүй мэдрэмж байгаа зү. Тэгээ энэ бүхнийг би Харвардын сэтгэл судлалын профессор Dan Gilbert гэдэг хүний Stumbling on Happiness буюу одоо аз жаргал бүдэрч очих гэх юм уу? Тийм нэртэй номноос уншиж мэдж авсан. Тэгээд энэ ном дээр ерөөсөө л бид нар ирээдүг яагаад тэгж алдаатай төсөөлдөг вэ те? Одоо бид нар хүсэж байгаа ирээдүй байгаа шүү дээ. Тэр хүсэмжит ирээдүй нь яг бидний төсөөлсөн шиг байж чаддгүй. Тэгээд бид нар яагаад тийм их алдаа гаргаад байдیں۔ Те? Ирээдүгөө төсөөлж явахдаа тэгээд яагаад хаанаас тэр алдаа гарч ирээд байгаа юм бэ? Ер нь яг ямар алдаанууд бол гаргадیں۔ Ямар шалтгаанаас гардیں гэдгийг бидэрт айгүй гоё тайлбарлаж өгнө. Тэгээд энэ номыг уншсны дараа ер нь миний бодож явдаг байсан зүйлүүд те зарим нь ер нь айгүй алдаатай байсан юм байна гэдгийг би ойлгосон. Тэгээд тэрийг ч гэсэн та энэ бичлэгний дараа мэдэрч аваасаа гэж хүсэж байна. За хамгийн түрүүнд байгаа ярмаар сэдв нь бидний ирээдүг төсөөлнө гэж яриад байгаа шүү дээ. Энэ ер нь яг хаанаас гарч ирээд байна гэдгийг бодож эхлэе заяа. Бид нар ирээдүйд л нэг зүйлийг те одоо нэг хүсэмжит ирээдүгөө төсөөлж байгаа шүү дээ. Тэр бол яг бидний тархины аль хэсэг вэ гэхээр тархины яг энэ урд хэсгийг ярьж байгаа. Frontal lobe гэж ярьдаг. Тэгээд энэ тархины урд хэсэг одоо яг хаанаас гаралтай юм бэ гэд хувьслын биологоор харахаар сүүлийн 2-3 сая жилийн турш болол өмнөх байсан хэмжээнээсээ хүний тархи одоо бараг 3-4 дахин томорсон. Гэхдээ тэр томорч байгаа одоо хүний тархи томорч байхад илүү хөгжиж байхад яг энэ тархины уртлын хэсэгт хамгийн их одоо масс нь нэмэгдсэн, хамгийн их хөгжил нь явагдсан. Тэгээ тархины уртлын хэсэг нь юу хийдэг вэ гэхээр ерөөсөө л хүнийг яг амьтнаас ялгаруулдаг тэр олон үйлчлүүдийг биелүүлдэг. Тэгээ тэр дунд нь хүн яг логик тарихаа ашиглах, юмыг төлөвлөх одоо юмыг зэгцтэй бодох. Тэгээд ой санамж яг нэг тиймэрдүү зүйлүүд байгаа. Тэгээ тэр дундаа тархины уртлын хэсгийн яг prefrontal cortex гэдэг хэсэг байгаа. Тэр бол яг хүний тархины яг ирээдүйг төсөөлдөг, ирээдүйг төлөвлөдөг тийм тархины хэсэг байгаа. Тэгээд ингээ харангууд
хүнийг ерөөсөө амьтнаас ялгадаг хамгийн том зүйл нь ерөөсөө л хүн ирээдүйд төлөвлөсөн байдаг. Дандаа л ирээдүйд нэг тим юм проекцлоод те өөрийгөө за ирээдүйд би тим газар хүрэх гэж юм, тим зүйлийг биелүүлэх гэж юм, тэр зүйл надад анзааралтай болгоно те. Тэр зүйл надад хэрэгтэй гэд тэр зүйл рүүгээ л бид нар тэмүүлж явдаг. Ер нь ийм дандаа ирээдүйд чиглэсэн ийм амьтан гэдэг бол хүнийг л хэлж байгаа. Тэгээ нэг явсны хүнийг бол бүр таамаглалтын машин гэж хэлж байгаа байхгүй юу. Тэгээ энийг бас яг судалгаагаар харуулдаг. Одоо зарим нэг хүн гинтийн ослоос болоо те тархины урд хэсэг нь prefrontal cortex нь ингээд гимтдэг ч юм уу те. Эсвэл албаар тэр хэсгийг нь ингээд авцсан те хагалгаагаар авцсан тийм тохиолдол байдаг. Тэгээ тийм хүмүүс яадаг вэ гэхээр өдөр тутамдаа бол ингээд зүгээр л ингээд функшн хийгээ яваад байна заа. Өдөр тутмын зүйлээ хийгээл их хэвээр зүйлүүдээ хийгээл ерөөсө гаднаас нь хараад ерөөсөө л энгийн хүн шиг харагдаг. Гэхдээ тэр хүмүүсээс та одоо үдээс хойш те өнөө өрөө юу их гэж байна вэ гэж асуунгууд ерөөсөө хариулж чаддгүй. Тэгэхээр энэ юу хэлж байгаа гэхээр хүний яг тэр prefrontal cortex гэдэг хэсэг те тархины урд хэсэг нь яг таамаглах те ирээдүг таамаглах, ирээдүг төлөвлөх тийм үүргүүдийг гүйцэтгэдэг болж байгаа. Тэгээд тэр тархины хэсэг нь байхгүй бол хүн ерөөсөө байнга л одоо цагтаа байж гинэ л гэсэн. Тэгээд хүн гэдэг амьтчин юмыг төсөөлөх айгуу дуртай. Бид нар одоо жишээлбэл заримдаа одоо хичээлийн дундор ч юм уу, ажил дээрээ ч юм уу нэг юм ингээл ирээдүйд нэг юм өрөөдөөл явцсан байдэн шүү дээ. Тэгээд тэрнээс бол хүнийг харж болно. Яг ингээд ирээдүйд ямар нэг юм төсөөлөх айгуу дуртай амьтан. Тэгээд дэр нь ирээдүг ер нь бас эргээр төсөөлөх нь айгуу түгээмэлээд. Ихэнх хүмүүсээс одоо асуувал ирээдүйд те ирээдүг яаж харж байгааг гингүүт Америкууд дээр бол ийм судалгаа авсан байдаг. Тэнгүүт ихэнх хүмүүс бол те бараг 96% нь би одоо одоо хүнтэй суугаад одоо хүүхэдтэй болоод гэртээ болоод Европ руу аялаад ингээ баахан зүйл ярьдаг. Гэхдээ ингээ бидний тэр төсөөлж ярьж байгаа бүх зүйлүүд ихэнх нь дандаа биелээгүй байдаг. Хүн дандаа айгуу тийм гэрэлтэй ирээдүйд төсөөлдөг мөртлөө тэд нар дандаа биднэрт тохиолддоггүй зүйлүүд. Тэгээ бидний энэ шинжлэх ухаан гэдэг зүйлүүдийг ч гэсэн хараад байхад ер нь дандаа ирээдүйг таамагладаг тий хамгийн сайн таамаглаж чаддаг тийм зүйлүүд байдаг. Ер нь бид нар бүгдээрээ ирээдүйг таамаглахыг хүсдэг. Яг зөв таамаглахыг хүсдэг тий. Тэгэд бид нар яагаад ирээдүйг таамаглаад байгаа гэхээр ерөөсөө л тэгжиж яг өөрөөхөө тий ирээдүйг гартаа оруулаад өөрөөрөө удирдаад ер нь өөрөөхөө контролд оруулах тийм зорилготой байдаг. Тэгээ яагаад тэгж байгаа гэд харахаар ерөөсөө одоо өөрөөхөө ирээдүйг контролд оруулах тий удирдах гэдэг нь удирдлаганд оруулах гэдэг нь тийм айгүй таашаалтай зүйл байдаг. Одоо жоохон хүүхдээр ч гэсэн ингээд бүр багаас нь харж болно заяа. Жоохон хүүхд ингээл тий эргэн тойрноо ингээл оролдоол өнгөчөөл тий хуруугаа өгөөл тэгэл янз бүрийн юм хийгээл яг л өөрөөхөө байлах гэдэг. Тэгээ өөрөөхөө нь байлах гэдэг хаад ээж аав нь хурж ирээд ингээд тоглоом нь авчингууд өөлдөг тий. Тэгэл яадын үсчээл тонгочоол яг юмыг өөрөөхөө байлгана гэдэг, өөрөөхөө контролд оруулаад тий өөрөө удирдаад явна гэдэг нь яг хүн дугаасаа бүр хар багасаа заягдсан тийм айгүй таашаалтай зүйл байдаг. Бидний хүслүүдийн нэг гэж хэлж болно. Тэгээ энийг бүр жоох хөөгтч гэлтгүү хөвшин хүмүүсээр ч гэсэн харж болно. Нэг ийм судалгаа хийм байна л да. Одоо нэг эмнэлгийн өвчтнүүд дээр одоо 2 групп болгож хувааж байгаа тийм судалгаа явуулсан байна. 2 группт нь аль алинд нь ингээ нэг ургамал өгөөд гэхдээ нэг группт нь бол одоо хизээ яаж услахыг нь ерөөсө цаанаас нь шийдэд өгсөн. Тэгээ 2 дахь группт нь бол хизээ яаж услахыг нь тэр хүмүүст өөрт нь даатгацсан. Тэр хүмүүс өөрсдийнхөө удирдлагаар, өөрсдийнхөө санаачлагаар тэр ургамлыг услах болсон. Тэгээ юу болсон бэ гэсэн чинь эхний групп дээр байгаа хүмүүс нь штэ. Бие нь хамаагүй их өвдөд, тэ дархлаа нь хамаагүй багасаад айгүй их өвчний шинж тэмдгүүд хамаагүй их илэрсэн. Яг тэгвэл тэр хүмүүс тэр ургамлыг өөрийнхөө удирдлаганд байлгаж чадахгүй, өөрийнхөө тэр хүчийг санаачлагыг ерөөсөө мэдрээгүй. Тэгээ тэр ургамал гэдэг зүйл өөрийнх нь удирдлаганаас нь гарцсан тий. Тэгээ тэрнээс болоод өөрийнхөө амьдралд хүртэл тийм жоохон удирдлахгүй байгаа юм шиг мэдрэмж авсан ч гэж магадгүй. Тэгээ тэрнээс болоод илүү сэтгэл хангалуун биш байсан. Гэхдээ 2 дахь групп нь бол тэр ургамал гэдэг зүйл өгцөн ч ерөөсөө тэр зүйлийг тий хариуцаж эхлээд өөрөөхөө хүссэн одоо байрал тавиад ч юм уу тий хүссэн байдлаараа услаад
тийм өөрөө эрхшээлд ороод байгаа, удирдах байгаа тийм мэдрэмжийг аваад ирсэн чинь тэр групп нь бол илүү аз жаргалтай тийм илүү өвчний шимж тэндэг бага илэрсэн. Тэгээ энэс юуг харж болох вэ гэвэл ерөөсөө л хүн ирээдүг төлөвлөж байгаа, тааварлаж байгаа тэр юунаас болж байгаа гэхээр хүн яг ирээдүг өөрийнхөө эрхшээлд оруулах, өөрөөрөө удирдах, өөрөөрөө санаачлах тэр зүйл бол бидний хамгийн гүнзгий өслүүдийн нэг. Бидрээр тэр зүйлээс хамгийн их таашаал авдаг. Ер нь айгүй урамтай байдаг болохоор бид нар тэр зүйлийг хийдэг. Бид нар завь удирдах байгаа бол тэр завьныхаа ахлах нь удирдагч нь байхыг хүсдэг. Тэгээ яагаад гэвэл бид нар өөрсдөө тэр завийг яг зөв газар нь явуулж байгаа гэж боддог л та. Яг л зөв хүрэх ёстой газар руу удирдаад явуулж яах гэж чиглүүлээ явуулж яах гэж боддог. Гэтэ энэ үнэхээр үнэн үгүй юу гэдэг хамгийн том асуудал болчихж байгаа. Бид нар ирээдүг нэг зүйлээр төсөөлөд байдаг. Яг л тийм зүйл болно гэж бодоод байдаг. Тэр зүйл болох уугүй юу гэдэг бол бидний хамгийн том гаргадаг алдаануудын нэг. Бид нар ирээдүг ер нь дандаа алдаатай төсөөлдөг. Бидний төсөөлж байгаа шиг байдгүй. Тэгээ бид нар яг ямар алдаанууд гаргадаг вэ гэдгийг яг нэг нэхлээ яриад эхлэе л да. За хамгийн түрүүнд бид нар ирээдүг төсөөлөхдөө яг байгаа зүйлүүдийг л төсөөлдөг. Гэтэ ингээ байхгүй байгаа жижигэн зүйлүүдийг нь мартчихдаг. Нэг судалгаан дээр тэгсэн юм байна л да. Одоо хідэн үсгнүүд нэг юм тоглоом байт юм байна л да. Тэгээ тэр тоглоом үсгэн тоглоомнуудаар хид хідэн үг үсгээд тэгээ хид хідэн үгнүүд одоо тэр хүмүүст өгөөд за одоо энэ дундаас түгээмэл шинж тэмдэг нь олоо. Яг бүгдэнд нь түгээмэл байгаа ямар нэг шинж тэмдэг байна гэж асуусан чинь за нэгдүгürt нь бол бүгдэнд нь одоо T хэлбэртэй тэр үсэг байвал хэр олон харж ийн гэсэн чинь ер нь бол ихэнх олон анзаарсан. Эдгээр ерөөсө бүгдээрээ T үсэгтэй байд юм байна штэ гэд. Тэгээ бид нар тийм байгаа зүйлийг бол аягүй сайн анзаарч чаддаг. Гэхдээ өөр нэг хэсэг дээр нь бол яг тэр түгээмэл байгаа шинж тэмдэг нь ерөөсөө л бүгд T үсэг байхгүй. Тийм одоо бүгдэнд нь тийм түгээмэл тийм шинж тэмдэг байсан юм байна л да. Тийм паттернтай. Тэгсэн чинь тэрийг ерөөсөө хүмүүс анзаарч чадаагүй. Тэр бол анзаархад айгүй хэцүү зүйл байсан. Энээс харахаар ерөөсөө л бид нар ирээдүг төсөөлөхдөө яг тийм зүйлүүд байна л гэж төсөөлдөг. Гэхдээ тийм зүйлүүд байхгүй байгаа юм биш үү гэдэг талаар ерөөсөө бодож чаддгүй. За илүү амьдрал дээр бодиттой жишээ авъя л та. Бид нар одоо жишээлбэл тушаал дэвших юм бол за ястаа гоё цалин нэмэгдээд гоё болно гэж боддог тий. Бид нар тэр гарч ирэх зүйлээ л боддог. Гэхдээ бид нар тушаал дэвшингүүт илүү олон цагаар ажилладаг тий. Эсвэл илүү их хариуцлага ирээд илүү их стресстэй байна гэд тэр талаар ерөөсө бодолцож үзээг байдаг. Эсвэл бид нар яг мөрөөдлийн ажилд орох гэж төсөөлөл өгдөгтэй нэг мөрөөдлийн ажил гэж төсөөлөд байдаг. Гэтэ яг үүндээ бусад факторуудыг мартцсан байдаг те. Тэр ажил нь гэрээс ч нэлээд хол зайтай. Тэгээ өдөр болгон 2-3 цаг тэгж төгчэнд байх ч юм уу. Эсвэл тэр мөрөөдлийн ажил чинь яг ажлынх нь орчин нь онцгүй те. Эсвэл ажиллаж байгаа хүмүүс нь онцгүй гэд. Бид нар тэг ганцхан зүйлдээ яг байх зүйлдээ л төлөвлөж жагаад энэ байхгүй зүйлүүдийг мартснаасаа болж энэ алдаа гаргадаг. Тэгээ миний нэг дуртай жишээ бол аялангаа ажиллах тийм. Аялангаа ажиллах бол үнэхээр гоё тийм. Бидний энийг төсөөлөхөөр за ястай гоё далаа ирэг дээр ингээл энэ жүүр суунгаа гоё ажиллаа хийчихэл тийм. Тэгэл ингээл гоё чилрээ явж ийн гэж боддог. Гэхдээ тэр бол яг байгаа зүйл нь тэнд байхгүй харуулаагүй зүйлүүд юу байгаа вэ гэхээр нэгдүгээр хүн олон газраар аялаад ирэнгүүт байнга шинээр төлөвлөгөө гаргах хэрэгтэй болдог. Байнга шинэ төрлийн стресс нэмэгддэг. Тэгээ хоёрдугаарт дээр нь бид нар найзуудаасаа холддог. Тэгээ эргэн тойрны байнга цагаан өнгөрүүлдэг байсан тийм чухал хүмүүсээсээ холдохороо бид нар илүү ганцаардах магадлал хамаагүй их байдаг. Тэгээ дээр нь бид нар ер нь бол өөрөөхөө хуваарийг гаргаж ажиллаж байгаа бол өөрөөгөө айгүй их сахилга баттай байх хэрэгтэй. Тэгэл ингээл нэг тийм далайн ирэх төр байнгут цаанаас ажил хиймэрхүү санагч байгаа ч гэсэн яаж иж байгаад өөртөө санаалаад хуваар гаргаад ажиллаа хийнэ гэд ер нь өөр төрлийн асуудлууд гарч ирдэг бид нар тэрийг бодолцож үзсгүй. Тэгээ Шерлок Холмс дээр бас айгүй сонирхолтой жишээ гардаг л та. Одоо нэг гимт хэргийн талбар дээр те цагдаа нар одоо Шерлок Холмстай цугээрээд тэгээ цагдаа нар бол тэнд ерөөсөө байгаа бүх зүйлүүдийг л онгочоод ажиллаад байгаа байхгүй. Тэгэл тэр зүйлүүдээс одоо яа гэм ямар нэг илрүүлчих баримтаа нү гэж хаагаад тэгсэн чинь Шерлок Холмс яасан бэ гэхээр байхгүй байгаа зүйлүүдийг бас анзаарч эхэлсэн.
Одоо жишээлбэл тэр одоо гимт хэрэг болоо хулгай болсон газар нохоо нь хуцаагүй гэдгийг олж мэдсэн байгаа байхгүй. Тэгээд тэрнээс ямар мэдээлэл олж авч байгаа гэхээр тэр хулгай хийсэн хүн болвол таньдаг хүн болж таарч байгаа байхгүй. Тэр авьтай амьдардаг ч юм уу те, тэр нохооны харж исэн ч юм уу, тийм хүн болж таарч байгаа. Тэгэхээр ийм хамгийн чухал мэдээллүүдийг яг үндэ юу байхгүй байна вэ гэдэг талаас нь л бид нар илүү мэдэж авах боломжтой. Тэгээ яг хоо бидний програмчлал яхаа аргагүй ингээ байгаа зүйлүүдээ л төлөртэй юм шиг байгаа юм л та. Бид нар одоо амьдрал тухтай байдаг те, яг ямар ч бүх зүйл алдаамадаггүй явж байхад бол бид нар юу ч анзаардаггүй. Бид нар өөртөө байгаа зүйлүүдийг ерөөсө талархаж хардаггүй. Ерөөсө тийм алдаанаас болж байгаа. Тэгээд тэр зүйл нь байхгүй болсны дараа бид нар гинт те, бидний яг тэр гоё урсгал ус шиг зүйл ингээ булангартаад гинт сонь давалгаанд ороод ирэхлэнгүүт бид нар анзаарч эхэлдэг. Үгүй юу болохоо байчваа гэд. Тэгээд тэр яг байхгүй болсон зүйл нь өөрт нь ямар хэрэгтэй байсан зүйл юм бэ? Бүх зүйлийг яаж тэнцвэртэй болгож ийсэн бэ гэдэг зүйлийг тэр үед л яг анзаарч эхэлдэг. Бага зүйлээсээ илүү байхгүй байгаа чухал зүйлүүд юу байна вэ гэдгийг сайн өөрсдөө сайн тунгааж бодох хэрэгтэй. За хоёр дахь ярмаар байгаа зүйл нь бид нар ингээд амьдралд ямар нэг зүйл тохиолдвол тэрний үр дүнг бас буруугаар боддог. Одоо жишээлбэл нэг хоёр төрлийн тохиолдол байж болно л да. Бид нар суглаанд хожил амьдрал айгуугаа аз жаргалтай болно гэж боддог. Гэхдээ нөгөө талаараа яа гэм те, бид нар осолд орох юм бол амьдрал те ерөөсөө айгуу хогийн болно. Бид нар маш их аз жаргалгүй болно гэж боддог. Гэхдээ тэр бол үнэн. Яг тодорхой хугацаанд бол тийм байдаг. Гэхдээ хүний дасгах чадрыг бид нар айгуу дутуу унтдаг. Тэгээ яг судалгаагаар хардаг л та. Лотерейд очсон хүмүүс осолд орсон хүмүүс болол тий эхний нэг сардаа ч юм уу тий угаасаа ялгаатай байдаг. Лотерей очсон хүмүүс илүү аз жаргалтай, осолд орсон хүмүүс илүү аз жаргалгүй байдаг. Гэхдээ жилийн дараа харсан ч тэр хоёр төрлийн хүмүүс яг ижилхэн хэмжээний аз жаргалтай байгаад байдаг. Тэгэхээр энэ яг хаанаас гарч ирж байгаа вэ гэж бодохоор хүний дасгах чадрыг л ярьж байна л та. Бид нар ямар нэг зүйлийг ямар ч сайхан зүйл байсан хийж эхлээд тэр зүйлийг мэдэрч эхлээд байнга тэр зүйлтэйгээ байгаад ирэнгүүт дасаад эхэлдэг. Тэр зүйл нь айгүй гоё байсан бол яг үндэ тэр зүйлийн дээр гоё байгаа хэмжээнд ингээд уламжлал багасаад байдаг. Тэгэд яг нөгөө тал нь бидэрт бидний муухай гэж боддог зүйл байсан ч гэсэн бид нар ингээд тэр зүйлтэй дасаал байгаад аяанда дасаж ирээд тэр зүйл нь тийм муухай хаа болждог. Тэгэхээр бол энэ нэг тийм жоохон гунигтайч байж магадгүй, сайн мэдээч байж магадгүй. Гэхдээ яхааргүй ингээд бидний нэг програмчлагдсан зүйл байна л та. Бид нар угаасаа дасан зохицох чадвар сайтай. Тэгэхээр энэ бүхнийг харангууд яг бид нар одоо хосын ярилцаан дээр гарч ирдэг зүйлүүдийг ойлгож байгаа байхгүй. Бид нар одоо жишээлбэл салалтаар явж байхдаа ястаа ингээд хамаг зүрхэн өвдөл ингээд би энэ бүхнээс хизээч амьд гарахгүй гэж боддог те. Гэтэ яг үндэ тийм биш байдаг. Хүн тэгэл аяанда тэр шинэ амьдралтаа дасч эхэлдэг. Хичнээн тэр хайртай байсан хүн байхгүй болсон ч гэсэн тэгэл ингээл багаар ингээд дасч эхэлж байгаа л тодорхой хугацааны дараа тэр үнийг тавьж явуулсан шинэ амьдралтаа дасцсан байдаг. Эсвэл тэгээд бас яг одоо хосын харилцаан дээр яагаад эхний жил ч юм уу те анхандаа ингээд хамгийн гоё байдаг те, хамгийн гоё мэдрэмжүүд нь төрдөг ёстой гал дүрлзэл тийм байдаг. Гэтэ ингээд цаг хугацааны ирэхээр хосууд хоорондоо дасч эхэлдэг. Тэр айгүй гоё санагдаг байсан зүйл нь гоё санагдгаа болж эхэлдэг. Тэгээ энэ нь бол яг гонигтай зүйл байж магадгүй. Гэтэ бид нар энийг яг бодит байдлаар харах хэрэгтэй. Өөрсдөө сайн ойлгоод яг ямар процесс болж ийн вэ гэдгийг ойлгох хэрэгтэй. Тэгэхгүй тэр үедээ би ингээл би хайргүй болж байгаа юм байна. Өмнөх шигээ анх уулзсан шигээ гоё санагдахгүй байна гэх юм бол бид нар айгүй том алдаа гаргаж байгаа байхгүй. Яг бодит зүйлийг байгаагаар нь бодитоор хараад юу болж ийн вэ гэдгийг анзаарах хэрэгтэй. Тэгээд энэ дээр бол ер нь бол хоёр фактор байгаа. Бид нар одоо нэг хоолыг өдөр болгон идээд байвал ингээл цанаасаа яа гэв тэр хоолоос залхдаг шүү дээ. Тэрэн шиг тэрэнд одоо ямар хоёр фактор байгаа вэ гэхээр нэгдэг нь бол variety гэдэг фактор байгаа. Тэр нь чи өдөр болгон хоолоо солиод авах юм бол яг хоо чиний тэр таашаалын хэмжээнд дээгүүр байж магадгүй. Бид нар яг хоо энийг за хоолн дээр жишээлбэл ашиглаж болно. Илүүтэй хоолндоо сэтгэл хангалуун баймаар байвал ингээд байн солидог ч юм уу те. Гэхдээ хитрхи их байнга солиод авах юм бол хүн бас таашаал авахгүй байж магадгүй. Яагаад гэвэл таашаал авдаг байсан зүйлүүдээ хийхгүй
Тэгээ тэр бүхнээ мартаад дандаа шинэ зүйл зөвхөн шинэ зүйл хийгээд таашаал авна гэж байхгүй. Тэгэхээр хоёр дахь нь бас нэг тийм цаг хугацааны фактор байгаад байгаа юм л та. Би одоо жишээлбэл буузыг өдөр болгон идэл угаас амьдралаа үзээд нь. Гэхдээ би буузыг яг 7 хоног нэг ингээл идэл жоохон хангалттай зайтай тий. Яг тэр зүйлийг хийж байгаа ижлэгэн зүйлийг ихтэй хангалттай зай тавьчих юм бол тэр зүйлд яг маргааш нь идвэл тийм их таашаал авахгүй байсан ч гэсэн ингээд тодорхой хугацаа өнгөрөхөд тэр зүйлийг хийхэд илүү таашаал авна гэсэн үг. Тэгэхээр энийг бид нар бас амьдралдаа ашиглаж болно. Тийм болохоор яа дээ одоо зарим нэг тоглоом тий одоо тоглох бид нар айгу тоглох дуртай. Тоглох ч гэсэн яг үндэ ингээл тоглож эхлээл гоё байдаг. Тэгэл цаашаага нэг тийм тоглохоос бол тийм их таашаал авдаг шүү дээ. Гэхдээ ингээд бид нар бодох юм бол яг 7 хоногт тий яг нэг л өдөр тоглох юм бол бид нар тэр зүйлээс таашаал авдаг хэвээрээ байж л болно. Тэгэхээр энэ бол зүгээр л бидний нэг сэтгэл зүйн програмчлал явж байна л да. Энийг бол яаж ашиглахыг бол би танд л даатгая. Тэгээ энэ тал дээр бас өөрийнхөө талаар юуг ойлгож болох вэ те? Ягаад зарим нэг зүйлээс залхаад байдаг вэ? Ягаад зарим нэг зүйл илүү те? Зарим нэг зүйлийг илүү таашаалтай байж болох вэ гэдэг тал дээр бол энэ өнцгөөс бол харж болно. Тийм болохоор бидний энэ ирээдүгөө алдаатай төсөөлж байгаа шалтгаан нь ерөөсөө бид нар өөрөөсөө сайн ойлгодог. Өөрөөсөө тэр зүйл нь те байнга шинэлэг байна гэж боддог. Тэр зүйлдээ дасна гэдэг процессыг бид нар хангалттай ойлгоогүй тэр талаар бодоогүй болохоор энэ алдаа гаргадаг юм байна л да. За дараагийн бид нар бас нэг гаргадаг алдаа нь бидний ирээдүг төсөөлөхдөө яг тэр одооныхоо мэдрэмжээр л төсөөлдөг. Би одоо ирээдүг төсөөлгөө те. Надаа их тэр зүйлэл айгу гоё байх юм шиг баймаар нэ гэж бодох юм бол би одоо байгаа нөхцөл байдлаараа тэр ирээдүг бүтээж байгаа байхгүй юу? Хүн одоо жишээлбэл өнгөрснийг санахдаа яг одоо дээрээ суурилж сандаг гэдэг тийм судалгаанууд байдаг л та. Би одоо жишээлбэл одоо юу үнэрлэж байна, одоо юу мэдэрч байна гэдгээс хамаарат өнгөрснөө санахад хүртэл би жоохон өөрөөр санах тохиолдлууд байх боломжтой. Тэгээ тэрнтэй адилхан би яг ирээдүг ч гэсэн төсөөлөхдөө миний одооны нөхцөл байдал, миний одооны сэтгэл санаа нөлөөлдөг. Одоо би жишээлбэл дэлгүүрт явж байгаа юм бол тийм судалгаа байдаг л та. Энийг би одоо би ч гэлтгүй зүгээр судалгаагаар харуулдаг. Өлсгөлэн хүмүүс ирээдүйд хэрэг хоол хэрэгтэй вэ гэдгийг хэтрүүлж боддог. Яг өлссөн байгаа болохоор ингээл айгүй их юм худалдаж авах гээд байдаг шүү дээ. Хэрэгтэй хэрэггүй баах юм авах гээд байдаг. Тэгээ яг эсрэгээрээ бид нар цатгалан дэлгүүрт орчингууд байнга цатгалан байх юм шиг санагдаад ирээдүйд те яг хэрэг хоол хэрэгтэй байлээ гэдгийг дутуу үнэлдэг. Энэ алдаа бидний ирээдүгөө төсөөлж байгаа алдаа нь проекцлж байгаа алдаа нь юунаас гарч байгаа гэхээр бид нар яг одоодоо л байгаа мэдрэмж те бидний сэтгэл санаа өөрсдөд нь яаж нөлөөлж ийнө гэдгийг тэр болгон анзаараад байдгүй. Тэгээ энэ алдааг амьдралын бас бүх л юмнаар харж болно. Одоо яа дээ бид нар одоо зарим нэг найздаа те тий орой шоудыг хэлцдэг те яг тэр үеийн мэдрэмжээр бодоол хэлцдэг. Гэхдээ яг үндэ тэр цаг нь болсон ч орой яг ямар ядарсан байх үлээ гэдэг мартцсан байдаг. Тэгээ яг орой болсон ч тэгээ яг шоуд морго санагтаад. Тэгээ тэр алдаа хаанаас гарч ирэх гэхээр яг л өөрийнхөө мэдрэмжээр бодсон төсөлсөн зүйлэл тэгээ ирээдүйд проекцлоод гэхдээ тэр цаг нь ирсэн ч хүн яг өөр болцсон байдаг. Эсвэл яа бид нар багтаа яа тэгээ одоо за 10 жилийн хүүхд ингэ нэг шивэсэл хийж бодъё л доо. Би ингээл муурны шивэсэл гээ. За муур бол угаасаа л хамгийн гоё хамгийн бест өстой хүн болгон байнга муурыг кул гэж харна гэл тэр үеийн мэдрэмжээр бодсон. Тэгээ яа 5 10 жилийн дараа бодсон ч тэр ирээдүйд хүрээд ирсэн чинь муур нь яа тийм сүртэй санагддаг ч юм уу тий. Байнга кул байна гэж бодож исэн зүйл нь кул байхаа болждаг ч юм уу. Тийм алдаа гэж болно. Эсвэл тамхи татж байгаа хүмүүс тамхинаас гарахтаа тий. Яг тэр үеийнхаа мэдрэмжээр болол би хизээч болчих болно гэд нэг тим юм яриад байдсан шүү дээ. Би бол 10 жилдээ манай найз тэгж тамхинд орж байгааг харсан. Яг чи болооч бараг орцож байгаа юм биш үү гэсэн чинь би үсэ хизээч болчих болно шүү дээ. Би яг болмоор байгаа үедээ болчихно гээл. Тэгээд яг үндэ тэр хүүхд бол хизээч тамхинаас гараагүй байдаг. Тэгээ энэ бүхний голд яг юу яваад байна бэ гэхээр бид нар ирээдүйг төсөөлж явахдаа нэг тийм линзээр төсөөлж байгаа байхгүй. Бидний линз бол тийм булангартай линз. Бид нар ерөөсөө яг ирээдүйг төгсөөр харж чадахгүй шүү дээ. Бидрийг тийм ирээдүйг төсөөлж байгаа линз бол бидний өнгөрсөн тохиолдсон бүх зүйл, бидний итгэл үнэмшил, тэ бидний төсөөлж явж байгаа энэ хороогийн талаар мэддэг бүх зүйлүүдийн нийлбэр үр дүнгээс л бид нар ирээдүгөө нэг юм за иймэрдүү байх юм шиг байна гэж төсөөлж гаргаж байгаа.
Гэхдээ бидний боддог зүйлүүд худлаа байл яг уу. Бидний энэ хорвоо ертөнцийг хангалттай тэ бүтнээр нь харж чадаагүй бол яг уу. Бид нар дутуу зарим нэг зүйлийг бодолцож үзээгүй байл яг уу тэ. Яг тиймэрхүү байдлаар бид нар энэ алдаа гаргадаг. Тэгээ зарим нэг зүйлийг бид нар харсны дараа тэ бидний амьдрал ерөөсөө өмнөгшгөө хизээч байж чадахгүй тийм их өөрчлөлт гардаг. Бид нар даанч тэрийг ерөөсөө тааварладаг. Би одоо жишээлбэл уншиж бичиж сурсны дараа бол бичиг гэдэг зүйл тий үгсэг гэдэг зүйл өмнө нь бол зүгээр л нэг юм хідэн яадын зүгээр нэг тийм сараачсан юм шиг харагдаг байсан бол би уншиж сурсны дараа тэр хизээч тийм байж чадахгүй байхгүй. Би хизээч зүгээр л нэг сараачсан юм байна гэж харахгүй би тэрийг уншиж чаддаг болцсон байна гэсэн үг шүү дээ. Эсвэл яа зарим хүмүүс за жаз хөгжимд орлоо гэж бодъё. За жаз хөгжимд нэлийн гүнзгий олсны дараа тий тэр колтроны дууг тий сонсоход хизээч өмнө нь бол зүгээр л нэг хөгжмийн нотууд ингээд сонсогддог байсан бол одоо бүр ингээд яг юуг илэрхийлж байгаа юм бэ? Яагаад илэрхийлж байгаа юм бэ гэдэг гүнзгий төвшөнд харцсны дараа хүн хизээч тэр харцсан зүйлээ хараагүй юм шиг жүжиглэж чадахгүй шүү дээ. Тэрэн шиг ерөөсөө л бидний хороодлогыг харж байгаа тэр линз бол бидний амьдрал тохиолж байгаа зүйлүүд байнга тэрийг өөрчилж явж идэг. Зарим нэг зүйлүүд бол биднэрт өмнө хизээч өмнөгшгөө байхааргүйгээр тийм их өөрчилж чаддаг. Тийм зүйлүүд зөндөө байдаг. Тэгэхээр яг өөрөөгөө ямар алдаа гаргаж иж магадгүй гэдэг тал дээр бид нар дахин бодох хэрэгтэй болчихж байгаа юм л та. Тэгэхээр ер нь ирээдүйг төсөөлөхөд нь штэ. Зөвхөн өөртөө найдах хэрэггүй гэдэг бол энэ номноос бол ойлгож болно. Тэгэхээр хамгийн чухал бидний хийж болох зүйлүүдийн нэг бол за би өөртөө найдаж болохгүй бол бусад хүмүүсээс асууж үзье л та. Бусад хүмүүс ер нь те яг миний хүсэж байгаа тэр ирээдүйд хүрсэн хүмүүс яг ямар байдیں۔ Те одоо би жишээлбэл нэг ажлыг айгу гоёор төсөлж иж магадгүй шүү дээ. Яа тийм. За эмч бол өстой хүмүүс аврах юм байна гэж бодоод байдаг. Гэтэ яг эмч хүн ямар мэдрэмж төрдөг өдөр тутамдаа ямар байдаг вэ гэдгийг асууж олох хамгийн сайн хүн бол бусад эмчнэр л байгаа. Бусад эмчнараас яг юу хийдیں, ямар мэдрэмж төрдیں, ажлынхаа юу нь гоё, юу нь муухай гэдэг зүйлийг тэр үнээс л асууж очиж мэдчих болно. Тэгээд тэрэн дээр бид нар хүмүүс өөрсдөө ингээл би бусад хүнээс өөр штэ. Тэр хүн тэгж яхад би угаасаа л өөрөөр мэдэрнэ гэж боддог. Гэхдээ бид нар бол эцэст ялгаатай ихээсээ илүү төстөө л их байдаг. Бид нар ялгаатайгаас илүү төстөөний их байдаг болохоор бид нар тэр өөрсдөө хүсэж байгаа ирээдүйд хүрсэн хүмүүсээс асуух хэрэгтэй. Тэгээ яг нэг хүнээс асуулаа гээд яг тэр бол бодиттой л биш байж магадгүй л дээ. Тийм болохоор хэд хэдэн хүнээс асуугаа те. Яг үндэ бүр хамгийн сайн алдаа мадаггүй байж болох зүйл бол судалгаа л байна. Судалгаа бол яг нэг хүн дээр найдахгүй те нэлээ олон хүнээс авч агаад тэгээд тэр олон хүний дунджаар ерөөсө гаргачих жоохгүй. Ерөөсөө л за ийм зүйл тохиолдох юм бол ерөөсөө хүнд иймэрхүү мэдрэмж төрдөм байна гэд. Тийм болохоор л би яг энэ аз жаргалын талаарх судалгаан дээр илүү харахыг хичээдэг. Яг гэвэл миний мэдэрч байгаа мэдрэмжүүд буруу байж магадгүй. Миний хорвоог харж байгаа үнцэг буруу байж магадгүй. Тийм болохоор яг үнэхээр бодит байдалтай шинжлэх ухаан судалгаан дээр юу хэлдэм бэ гэдгийг л бид нар ер нь бол харах хэрэгтэй. Тэгээд эрэнгуут бидний зарим асуултууд илүү ойлгомжтой болж ирнэ л дээ. Одоо жишээл бидний байнга төсөөлөд байдаг мөнгө гэдэг зүйл байна те. Бид нар яг үндэ энийг маш сайн ойлгодог гэж боддгоогүй юу гэвэл үгүй. Бид нар дандаа л буруу юм төсөөлцөн яваад байдаг. Тэгээ одоо жишээлбэл за мөнгө бидрийг аз жаргалтай болгодгүй юу гэдэг асуултыг бол шинжлэх ухаан л хамгийн сайн хариулна. Бид нар дотроо нэг юм төсөөлж ирснээс яг шинжлэх ухааны харах юм бол мөнгөний оролцоо гэдэг зүйл ядуу хүмүүст бол хамаагүй хэрэгцээтэй байдаг. Одоо яа гэм би өөрийнхөө суурь хэрэгцээ хангаж чадахгүй те орох орон тий хоол унд тиймэрдүү суурь хэрэгцээнүүдэд хангаж чадахгүй байгаа бол би баян болол мэдээж илүү аз жаргалтай болно гэдэг. Гэхдээ бүх тэр суурь хэрэгцээг хангасны дараа мөнгө хэрэг нөлөөтэй байдаг вэ гингүүт ер нь бол хамаагүй бага нөлөөтэй болж эхэлдэг. Тэгээд иймэрдүү зүйлийг бол хэн хүмүүстэй мөнгөтэй бол баян болно. Тэгээ баян болол аз жаргалтай гэдэг яг үндэ энэ алдаатай зүйл байгаа байхгүй. Энийг яг судалгаан дээрээс хараад эхлэнгүүт бидний төсөөлжсэнээс арай өөр зүйл байгаад ирдэг. Эсвэл амжилтын талаар ярьцгаая л да. Бидний байнга төсөөлдөг зүйл за би амжилтанд хүрчих юм бол аз жаргалтай болно гэж боддог тийм. Бидний хамгийн их мөсч мөрөддөг зүйл ерөөсөө л амжилтанд хүрчээ тэгэл бусад бүх зүйл нь учраа олчихно гэж боддог. Тэгээ судалгаан дээр харангууд бас ер нь жоохон төвхтэй. Яг ямар амжилтанд хүрч ийн вэ гэдгээс нь хамаардаг гэж байгаа байхгүй. Одоо бидний тэр амжилтанд хүрч байгаа зүйл
бусад хүмүүст илүү таалагдах гэж те илүү тийм гаднах ертөнцийн те нийгмийн чамд тавьсан одоо амжилтын тийм хэмжүүр байж магадгүй л те илүү баян болох алдартай болох тиймэрдүү зүйлүүд ах юм бол тэр зүйлүүд хүнийг илүү аз жаргалтай болгодгоо гэвэл үгүй болчихж байгаа юм. А гэхдээ амжилт гэдэг зүйл дээр хүн яг тийм өөрөө дотроо бодсон тий өөрийгөө сайжруулах өөрийгөө тий улам дээш нь хөгжих дэвшүүлэх эсвэл өөрийгөө утга учиртай гэж боддог зүйл дээр тууштай ажиллаж амжилт хүрэх гээд тиймэрдүү зүйлүүд тий яг тэр гаднах тий бусад хүмүүсээс хамааралтай нийгмээс хамааралтай биш яг өөрийнхөө дотроо бодож аваад биелүүлж аваад тэр зорилготой хүрэх юм бол илүү аз жаргалтай байдаг гэдэг судалгаа бол байдаг. Тэг яг миний мэдэх хамгийн сайн судалгаа бол эерэг сэтгэл судлалын салбар дээр гардаг л та. Тэгээ тэр дундаа Мартин Селигман гэдэг хүн судлаач бол яг хамгийн анхны судлаачдын нэг тэг хамгийн алдартай хүмүүсийн нэг. Тэгэд энэчнээс бол яг үнэхээр аз жаргалтай болгодог ямар компонентууд байдсан бэ гэдгийг ойлгож болно. Тэгээ тэрнээс харангуут PERMA гэдэг товчлол байдаг байхгүй. P гэдэг нь positive emotion. Ерөөсөө хүний амьдралд мэдэрч байгаа эерэг сэтгэл хөдлөлүүд те яа аз жаргал баяр хөөр таашаал те тэр бүх зүйлүүд явж байгаа. E үсэх нь engagement гэдэг. Engagement гэдэг нь ерөөсөө хүн яг зондоо ороод flow state-тэй ороод өөрийгөө мартаад хорвоогоос тасраад өөрийгөө байгаагч мартчихдаг тийм мэдрэмжийг хэлж байгаа. Голцоо ямар нэг зүйлийг хийж яхад өөрийгөө зориулж яхад гарч ирдэг тийм одоо химжиж болох зүйл байдаг. Тэгээ R үсэх нь бол relationship гэдэг. Судалгаагаар хараад ангуут ер нь энэ хүний тэг хүн хоорондын харилцаа гэдэг зүйл бол хүнийг аз жаргалын хэмжүүрт хамгийн их нөлөөлдөг чухал факторуудын нэг байд юм байна гэдгийг яг судалгаагаар харуулдаг. Би тэгэхгүй бол зарим нэг юм хүмүүс төсөөлөд явж иж магадгүй л дээ надад хүмүүс хэрэггүй шүү дээ. Би ганцаараа ингээл болоо явчихна гэж бодож идэг. Гэхдээ судалгаагаар бол үгүй. Чамд бол тэ сайн хэмжээний quality team харилцаанууд хүн хоорондын харилцаанууд хэрэгтэй байд юм а гэдгийг харуулдаг. За дараагийнх нь бол эм үсэг байдаг. Утга учир гэдэг зүйл. Судалгаагаар бас яг харуулдаг. Яг тэгж утга учиртай амьдарч байгаа хүмүүстэй тийм өөрөөсөө илүү том зорилготой тийм зүйлд утга учиртай тийм зүйл төвлөрч амьдарч байгаа хүмүүс хамаагүй илүү аз жаргалтай байдаг. Одоо Окинава гэдэг газар байдаг те. Тийм газар ингээд амьдардаг хүмүүсийн талаар ингээд судлаад үзэхээр тэр хүмүүс бол бүр тийм амар баян хүмүүс юм уу гэвэл биш. Гэхдээ ингээд аз жаргалын түвшнөөр хамгийн дээгүүр байгаа тийм тосгон хүмүүсүүдийн нэг байдаг. Тэгээ яаж тийм байна вэ гэд харангуут яг энэ факторууд гарч ирж байгаа байхгүй юу. Тийм айгуу сайн тэг нийгмээрээ community олгож тийм эерэг хүн хоорондын харилцаанууд байдаг. Энэ хүмүүсийн эерэг сэтгэл хөдлөлүүд байдаг. Тэгээ дээр нь утга учиртай амьдардаг гэдэг. Тэгэхээр юм утга учир гэж байж болт юм. Тэгээ сүүлийнх нь А усаг буюу achievement, success гэдэг ерөөсөө хүний тэр амжилтанд хүрэх тэр зүйлийг л ярьж байгаа. Тэгээ тийм болохоор л түрүүн яг би хэлсэн. Амжилтанд хүрнэ гэдэг мэдээж яг хүнийг аз жаргалтай болгодог зүйлүүдийн нэг байгаа байхгүй. Тэгэхээр энэ зүйлийг бид нар сайн ойлгоод өөртөө бас бодгол хэрэгтэй. Үнэхээр А усгийн дутагтаа би яг ямар нэг зүйлийг биелүүлж ин да, ямар нэг зүйлд сайжраад өөрийгөө дэвшиж дээшлүүлж ин да гэдэг зүйл нь огт байхгүй болчих юм бол хүн аз жаргалгүй болчихж байгаа гэдэг. Тэгэхээр яг энэ эцээцт бол ер нь ингээл харахад бид нар яг өөрсдөө найдахаас илүү аргашаага нэг алхаад том зургаар нь хараад ер нь би ямар нэг алдаа гаргаж ивэл яах вэ гэдэг талаар бодож үзэх хэрэгтэй. Ерөөсөө энэ бичлэгийн гол санаа нь ерөөсөө л тийм. Тэгэх юм бол бид нар амьдралд гаргаж байгаа нэлээд олон алдаанаас бултаж болно. Бид нар заавал тэгж алдаа гарах харахгүй яг судалгаагаа хараад ер нь хороо дэлхийн ертөнцийг илүү сайн ойлгож аваад өөрсдийгөө ч гэсэн илүү сайн ойлгож авах юм бол бид нар яг ирээдүйг төсөөлөхдөө илүү сайн илүү зөвөр илүү оновчтой төсөөлж чадна. Хэрвээ бид нар тэгж оновчтой төсөөлж чадах юм бол тэр ирээдүйг хамаагүй оновчтой бүтээж чадна. Хамаагүй богино хугацаанд ч бүтээж магадгүй. Бид нар өөрсдөө илүү юу хэрэгцээтэй байд юм бэ? Бид нар яг хаанаас юу өсөд байгаа юм бэ гэх тиймэрдүү зүйлүүдийг илүү ойлгож ирж байна л та. Өөрсдөө яг юу хэрэгтэй байгаа тэр зүйлийг бүтээхэд хамаагүй амархан болчихж байгаа. Тэгэхгүй бол бидний хүсэл гэдэг зүйл хаанаас ч гарч иж байгаа үгүйг нь бид нар баг мэдэхгүй шүү дээ. Энэ бүхэн ерөөсөө л эцэст бид нар хороо дэлхийн ертөнцийг өөрсдөө ойлгох тусмал энэ алдаанууд хамаагүй багасгах зүйл болчихж байгаа. Тэгэхээр дараагийн удаа та өөртөө за би яг энэ хүслэл биелүүлэл аз жаргалтай болох гэдэг гэж бодох үедээ яг ахаад бодоод үзээрэй л гэж зөвлөе.
За хэдүүлээ өөрсдөө болж чадах болох хэвээр тийм болох гэж хичээцгээе. Баярлалаа.